туслаа манай сурвалжлагч Сүхбаатар зурглаач Ган төгснөр мэдээллийг дамжуулна. За Монгол улсын ерөнхий сайд өнөөдөр Дархны замын бүтээн байгуулалтад танилцж байна. Энэ замын одоо зам зүрийн ажил өнгөрсөн 4-р сард эхэлсэн. За Дархан чиглэлийн замыг 5 багцад нийтдээ хувааж тавьж байгаа. Яг одоо би яг 1-р багцын хэсэгтэр байж байна. За 2-4-дөр бол өнгөрсөн авар гэрээ цуцлагдсан. Зам тавих компани одоо гэрээ цуцлагдсныг та бүхэн сайн санаж байгаа. За 1-3-5 одоо багцын замын 1-р үеийн шат бол одоо хэвийн одоо үргэлжилж байна. Энэ одоо 1-3-5-р үеийн эхний үеийн одоо зам энэ жил ашиглалтанд орчих юм бол Дархан чиглэлд одоо хуучин маршрутаараа нийт 130 гаруй км замыг одоо шинээр тавьж дуусна гэсэн юм төлөвлөгөөтэй байнамаа. Ялангуяа суурьшлийн бүсүүд дээр бол одоо энэ цинкэр байгаа нь одоо баригдаж байгаа замууд буюу Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр баригдаж байгаа. А энэ улаан нь бол Европын сэргийн босгын хөгжлийн банкны зээлээр баригдаж байгаа. Төв сүрэн газрууд бол хоёр дахь төсөл дандаа хоёр талаараа орж ирж байгаа. А суурьшлийн бус бүсүүд дээр газрынхаа хэвгээс хамаараа зарим үедээ баруун талтаа, зарим үедээ зүүн талтаа. За нэг иймэрхүүл одоо зам болох юм да. Замууд эхлүүлэхээс илүү эхлүүлсэн замаа дуусгах нь одоо бидний гол зорилт. Яг тэгэхээр хугацаа ингээл явах тусам зардал өснө, хүн хүч, за тэгээд чангагийн асуудал гарна. Иргэдийн бас бухимдал их байгаа тийм ээ. Одоо их хурлын гишүүд энийг бас нэлээ ярьж байгаа юм асуудал байгаа. Тэгэхээр одоо засгийн газрын 7 хоног бүхний хурал дээр ер нь бол явцын танилцуулаад тэгээ шаардлагатай бүх зүйл дээр одоо хүн хүчээ хаяад тэгээд одоо нэнтэй ингээ эхлүүлсэн замаа бол маш яралтай дуусах хэрэгтэй. Ер нь яг Дархан энэ хоёр хизээ холбогдод дуусах сүүлийн хугацааг яг хизээ гэж 2022 оны 10 сарын сүүл. За Дархан чиглэлийн авто замын бүтээн байгуулалт ийхүү одоо үргэлжилж байна. За эндээс Монгол Улсын ерөнхий сайд Дархуул аймаг орон тэнд баригдаж байгаа үйлдвэрийн зохицуулалтаа бас танилцах юм байна. Мөн одоо залуучууд хороолд зориулсан ийм барилгын явцтай танилцсан. За маргааш мөн Сэлэн аймаг орч тарэлийн одоо газар тарэлийнгийн явцтай бас танилцах юм аа. Өнөөдөр засгийн газрын ээжийн хурлаан боллоо. Хурлаар цар дахлын улмаас давагдашгүй нөхцөл үүссэн зарим салбарт дэмжлэг үзүүлэх шийдвэрийг гаргалаа. Нэгдүгээрт энэ цаг хугацаанд хөдөө аж ахуйг дэмжих санд импортоор нөлөөлсөн үрийн улаан буудлын үнийг 30, тэжээлийн тарил ургамал болоод төмсний үр нийлэг хайсан хүчлэгийн үнийг 50, хүнсний ногоо хүлэмжийн тарилын үрийг 80% хөнгөлж олгохоор боллоо. Мөн төрийн үйлчлэгээний зарим алма хаагчдад хөдөлмөрийн нөхцөлийн нэмэгдэл олгох шийдвэрийг засгийн газар гаргаж байна. Хөгжлийн бэрхшээлтэй хүндээ сэргээн засах тусламж үйлчлэгээ үзүүлдэг эмч, сувилагч, хөдөлгөөн засалч, хөдөлмөр засалч, хил засалч, сэтгэл засалчд тухайн ажил албан тушаалд эргэлэх хугацаанд нь сарын үндсэн цалингийн 20% тэнцэх нэмэгдлийг сар бүр олгохоор боллоо. Ингэснээр 100 орчим эмч, 120 орчим эмч сувилагч, эрүүл мэндийн ажилтан, 30 орчим багш сургууль хүмүүжүүлэгч, 28 ас